Харцан толгойн дүгээд усан барагны нэр
Энэ утга нэр нь сони хий юм бэ энэ одоо? Ямар боломжийн амьдралтаа уу дурхаа эцэн бүрэн зовоогод байна. Хиймээ нэр юм аа. Уу яхих уцтаж асуух юм уу? Нэр яхаа хэрэггүй хэрэггүй хэрэггүй. Сэтгэлийн сэв аа. Айгуул өгөөгүй гэвэл одоо буу юм болно ашиах чинь. Энэ утга хий юм бол олон юм. Биш. Сайн чи. Та бүгдээ очиж тэтрээс нуугаад байгаа биш үү? Би таны насан дээр байсан бол өөр. Одоо надад 40 гараа 50 руу явж байгаа надад хэн бэ гэдгийг тэр зам дээр зогсдог манай гэрийн урдны замын цагтаа биш үү? Таны миний үеийн замын цагтаа намайг гаргаад тэр зогсоно та яв та яв гэж явж дараас ирээ бодороо яваадчдаг яваадчдаг. Ятагаас эвчилчтэй аюултай болчихсон. Тэр өөр хэн бэ? Шүү дээ аяч чи эсвэл манай энэ саний үдний сэтгөөти од юм болов уу? Харуул уу хангалтч уу? За од квадрат юм уу гэсэн гөр ий тэтг аваад бол амьдрал хэсэгтэй босохгүй. Эдгээрээ гэлтээ авах. Доктор нэг эдгээрээ гэлтсэн үл яваад нэр. Яста бүх. Үе дайрч. Аа яах вэ? Хайлт гэдэг үү? Хоёр зүйлтэй зүйл сонирхэж татж. Миний үе ирч байна, ирч байна. Миний үе байгаш. За сайн уу анаха? За сайн уу? За сайн ч үж болтгүй мөн ч үж болт. Аа ихе надад тэтг явуулсан юм уу? Явуулаагүй. Мэдээс юм уу? А билгэсчээж баггүй билгэх юм шиг. Та явуулсан юм уу? Явуулаагүй юм уу? Явуулсчээж баггүй явуулаагүй. Өгсөн юм уу? Өгөөгүй юм уу? Өгсчээж баггүй гэж. Энэ өгөөгүй гэдэг энэ өгөөгүй тодорхой. Доо ихсэ. Чи намайг битээ дооёоч чи дооёоч чи юм зэрэг дуудаж та. Жон залуу нар дуудаа та. Юу гэж дуудаа? Юу гэдэг чи юм? Дог гэхгүй юу? Дог гэхгүй юу? Фоксе. Юу дог гэдэг юм ба? Дог. Дог гэдэг чи нохоо хичээ гэдэг нь шүү дээ. Аа, дог. Би дог. А багштай юу юм шигэрчтэй ачаад ийжтэй ямар хэцүү юм бэ? Биш ээ, тайлан явуулсан. А тэр чи авсан авсан. Бид авсан. А тарга ирэхгүй нь. Ирэхгүй. Чи чи энэ юм өгс юм уу? Гүгүү манад чи өгс чи зүрхгүй юм чи. Баг ачаад ийжээ. Нэг оо. Нэг бас чи үнэнээ хитэжтэй. Өгс чи зүрхгүй юм чи. Энэ айгуул энэ ярианаас уучлаарай бадрын шүү. Машинд мөргүүлээд унан гутан жолооч юм зүгээр үү? Зүгээр ч байж болохгүй зүгээргүй ч байж болохгүй. Энд л яваа явж магадгүй явахгүй ч байж магадгүй. Ой, ихчээ, нэг их үлдлээ. Манай байгуулгын захирал бичгүү. Гадаас дүүштэй. Гэтэл мэдгүй шүү дээ. Ганц үеийн ямар хамаатай. За сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Ох, төрчих чи ямар гоё болоо вэ та. Юу нэр оруулаад өгч юу? Асаа чи сэгэл цэв цуулах юм. Тэгээ чи энэ нэрээ татдаг юу гэж бодож байна? Өгчдөө. Ямар ч үгийн зүргө ширээн дээр шууд тавьсан. Тийш баярлаа гинэ араас. Тэгэн би гэсэн яах вэ? Эмэгтэй өөр яах вэ? Сэхээс өөр яах вэ? Тусаа та босоо. Тооёгч. Тань дахиад билгэсэн. Юу ч юм бэ? Исворовский. Юу ч үгүй надад тоо. Тий. Энэ ямар юм надад руу ингэж билгий терроризм хийгээд байгаа юм бэ энэ одоо? Яна. Юу яах вэ? Ичтэн муух юм аваад ирэв. Тоолоогүй пепси. Хоол тоолоогүй ингээд нэг хоо дээрээ нэг. Ингээ. Лаачдаг хүн шилдэг. Шилдэш. 0.5 гоо нэг литр. Үгүй юм ядрагаач юм бэ. Үсэгээ дэрэлтэй чи. Лимон тоо сухаа ингээ усаа. Ингээ усаа. Хадуу нэг гоо хөдний гоо. Хадуу энэ ямар. За одоо алын шүү чи. За. Сухаа хадуу гоо. Сууга. Хадуу гоо. Төв бий. Хадуу чин. За. Одоо залхуу дараа. Одоо за. Таа дээ залхуу. Үгүй. Одоо. Наад наад чи ястаа ядрагаа. Ажилд орсон үед би ингэж ялгийг мэдхгүй. Орой 5 цагаа ажилд тараад энэ одтой яриад ирсэн. Орой 12:30 тайлсан шүү. Оо яахгүй яриад байгаа чи. Та хоёр хаалт давтуусаар яг уу 3 хаалт давтуусаар яг. Хоёр хаалтаар урд дур буухгүй хайвар буухгүй. Хайвар ахш урд хөлөрөө юу баруун хөлөрөө сажаа. Хайвар хөлөрөө чинь сажаа юм ээ. Айгүй ээ. Коптэй ингэж шиг болсон заяа. Ашаах яагаад болохгүй. За цаанаас чсэн гургамжтай. Хүний ходоо дор ингэж. За манайха би нэг гарчаад ирээ. Ажиллая гэдэг байж байгаарай. За. Би яа нүрэхтэй юм бэ? Яна би тэнд орд яг юм уусчтэй. Өчигч. Нэр амарч сүүлийн сарын тайлбар гарсан уу? Аа, над руу авсан гэж өгсөн. Наха яасан уу? Ирсэн. Би фудашин дээр аваад ирсэн л тийм. За байж байгаа. Юу яагаад? Машин дотор байгаа юм шиг байна. Өөрөөр чи орно гэж чи яа захирлаа. За хурцаараа. Чи хин дээр амжилтаа татсан юм бий. Хамгийн сүйлийн. Өчигч би таныг ороод ирээд штэ. Хурцаараа. Ашиа хайлаа ороод нэг л татсан. Хурцаараа. Хурц. Эцэг апта. Тэнийг яах вэ? Хөөх! Хөөх!
Бүү юм болсоо хайна. Яасан. Ажил дээр байж шигт цэцэг нэр хаягдгүй. Энэс. Захирлаа, захирлаа бидэг яваа. Тэгээ дээрээс нь энэ нэг өсөрө. Өсөрө. Асуу том чи юу? Аа энэ өсөр мама. Энэ энэ өгөөд үстэй. Чи яагаад гэвэл. Ачи чи чи намаа хүнд автваа тиймээ. Давуучлаарай. Би ямар ч бидэг сэлт өгөөгүй шүү. Юу болсон байгаа? Гар асуудал хэлдэг чи. Энэ ажлын газар шүү. Ажлаа хэлгээ. Надаачо. Чи бижиний эцнийг олчоод арай хэлдэг очих хэрэгтэй чи. Яна миний эмгтэй чи мөгөсдөө баг. Яна. Чи нэр яах вэ хөтлөө? Чи нэр яах чи? Нүгүүнд орсон охгүй байна. Тэр үн чинь дахиад билэг. Надад туу би. Арай чи юу гэдэг юм биш үстэй чи. За чи тэгж чарваад шараа болоо чи. Би үгүй яач. Юу юм бэ? Тэр үстэй байгаад миний сэтгэлийн дотор очих хойлоо орой 70 цагт уулзъя. Энэ ресторан манд талаач цаавал өмсөрөх гэж би олноо таа юу. Би энэ залуу олж байгаад амтлаа авч үлдэн заа юу. Асин дээр авч очих заа юу. Таамар цомогчтой таа юу. Би чамаг албараанд авчирсан. Хоёлаа маш олон жил их сайхан байлаа. Тэгэл өнөөдөр чамаага надтай гэрлээч гэж санал явахгүй. Хараа би чамтай маш их. Зүгээр зүгээр ишээсэн. Хараа? Оо. Миний хараа арай л одоогийн уцыг нэг дор өмсөнгүй юу? Бой косоор согсоод. Яг дийлэн их нам чи биш. Элдэг янзын хүмүүс орж ирээд байхгүй. Би эндээс үнэхээр таашгүй гэж хэлдэг. Тэгээ чамаага энэ дүрж авчираа. Чандаа сэтгэлээ. За сайн юу нэг март. Тэгээ чамдаа энэ сэтгэлээ илчлээд магадгүй энэ газар бит хоёрын дурсамж ид. Тэр бит хоёрын хайр юм. Миний хари чи нэг хөөх суучаарай. Энэ гоёлын талаачтайгаа ямар гоё харагдаж байна. Энэ өдрөөс эхлээд би чамдаа өдрөөс нь билег өгч явах болно. Яагаад гэвэл чи бол миний тасны турш юм хайр шүү дээ. Чи бол миний хнаас ясны билег мэн шүү дээ.